Тухайн аймгийн Улаастай хотын ерөнхий боловсролын 4-р сургуулийн бага боловсролын багш Ямсвар. За хүүхдүүдээ дэлгэцэнд анхаарлаа хандуул. За манай анги 32 сурагчтай. За багхан ангийнхаа сурагчдын сонирхдаг зүйлийг судлахад дараах үр дүн гарсан. За сонирхдаг зүйлүүд нь уншъя. За хүүхдүүдээ хараад уншаарай. Шатар даан тоглодог, бүжгийн дугуйланд явдаг, сагас тоглодог, морь ундаг, ном уншдаг. За шатар даан тоглодог хүүхдүүд 1 2 3 4. За 1-6-аас 1 гэсэн тоо бэлтгэнэ. За 1 2 3 4 5 6 7 8 9. За юмсыг тооцоход багслах аргыг хэрэгэлдэг. За багш нь ингээд 4 ингээд 5-аар багцлсан байна. За загслуулдаг хүүхдүүд 1 2 3 4 5 6 7 8. За морь ундаг хүүхдүүд 1 2 3 4 5 6. За ном уншдаг хүүхдүүд 1 2 3 4 5. За тэгвэл шатар даан тоглодог хүүхдүүд хэд явах хүүхдүүд ээ? За ингээрээ 4. За бүжгийн дугуйланд явдаг хүүхдүүд хэд байна? 9 байна. Сагс тоглодог хүүхдүүд 8 байна. Морь ундаг хүүхдүүд 6 байна. Ном уншдаг хүүхдүүд 5 байна. За тэгвэл өнөөдрийн хичээлээр диаграмтай ажиллах За миний хүүхдүүд дэвтэртээ хичээлийн сэдвээ бичээрэй. За өнөөдрийн хичээлийн зорилго. За бүгдээрээ уншъя. Багнам дугуй диаграм байгуулан унших. За одоо сонирхсан зүйлийн бүгдээрээ давталтын тоогийг багнам диаграмаар байгуулъя. За бүжгийн дугуйланд явдаг хүүхдүүд. За хүүхдүүдээ хэлээрэй. 4. За сагс тоглодог хүүхдүүд 9 байна. За ном уншдаг хүүхдүүд 8. Морь ундаг хүүхэд 6. Шатар даан тоглодог хүүхдүүд 5. За тэгвэл энэ хамгийн их хүүхдүүдийн та нарын сонирхдаг зүйл нь юу вэ хүүхдүүдээ? Сагас тоглодог хүүхэд хэд байна? 9 байна. За тэгвэл хамгийн бага сонирхдаг зүйл нь юу вэ? Бүжгийн дугуйл. За дараагийн даалгавар. Гэрээ анхаарлаа хандуулъя. За энэ дугуйг бүтэн эндээс тойроод ингээд 360 градус байна. Эцгийн тэгвэл градусын дээр 360 градус нэ. За тэгвэл энэ графикаар манай ангийн сурагчид
хичээлийн дараа юу хийдгийг бол харуулсан байна. За ном уншдаг хүүхдүүд 50 сурагч ном уншдаг. За тэгвэл энэ хэсэг хэдэн хэсэг байна вэ? За болороо хүүхдүүд. За ном уншдаг хүүхдүүд 50 байна тийм ээ. За тэгвэл та нар дэвтэртээ энэ хэдэн хэсэг байна? Нэг хэсэгт хэдэн сурагч байхыг олоотхоо дэвтэр дээр ирчээрэй. За тэгвэл энэ хэдэн хэсэг байна? 1, 2 хэсэг байна тийм ээ. За тэгвэл 2 хэсэг тоохоо хэд байх нь 25 сурагч. За тэгвэл нэг хэсэгт хэдэн сурагч байх нь? 25 сурагч байх нь. За гэрээ ажилд тусалдаг сурагч хэд байхыг бүгдээрээ бодоод дэвтэртээ бичээрэй. Гэрээ ажилд тусалдаг. За энэ хэдэн хэсэг байгаа вэ? Бодороо. Нэг хэсэг байгаа. Нэг хэсэг хэдэн сурагч байгаа вэ? Зүйтэй. За тэгвэл гэрээ ажилд тусалдаг сурагч 25 сурагч. Нэг хэсэг 25 сурагч байх нэ. За найзуудтайгаа уулздаг сурагч хэд байх нь? За өөрсдөө дэвтэр дээр ингэнэ. За энэ хэдэн хэсэг байна? Тоолын бүтээрээ 1, 2, 3 хэсэг. За 3 хэсэг. За нэг хэсэгт нь хэдэн сурагч вэ? 25 сурагч. За та нарын хийсэн багшийнхтай бичиж байна уу? Хараарай. За хичээлээ давтдаг сурагч. За хэдэн хэсэг байгаа бүгдээ тоолъё. 1, 2, 3, 4 хэсэг байна. За нийт хэдэн сурагч байгаа? Болоороо. Багшийнхтаа төвчж байна уу? За хараарай. За тэгвэл бүгд энэ хичнээн сурагч байгаа болцгоё. За дэвтэр дээрээ болоороо. За гэрээ ажилд тусалдаг сурагчид хэдүүлээ 25. За ном уншдаг сурагч 50. За найзуудтайгаа уулзсан 75. За хичээлээ давтсан сурагчид 100. За ингээ бүгд 25 дээр 50 нэмээд 75, 75 дээр 75 нэмээд 150, 150 дээр 100 нэмээд 250 сурагч. За миний өгдөг дэвтэр дээр бичиж аваарай.
За тэгвэл одоо бид нэг хэсэг нь энэ нэг өнцөг гэсэн. За тэгвэл энд одоо хэдэн хэсэг байна бүгдээрээ? Тоосъё. 1 2 3 4 5 6 7 8 9 10. За тэгвэл бүтэн энэ дугаар 360 градус. За тэгвэл 10 хэсэг бидний яасан хуваасан байна. Тэгвэл энийг градус нь нэг хэсэг хэдэн градус хэмжиж байна? 36 градус хэмжиж байна. За нэг хэсэг сумын хэмжээгээр оны эцэс 250 мянган толгой мал тоолгосон. Өвөн адуу 25 мянга, тэмээ 7 мянга, бүхэр 32 мянга, хонь 130 мянга, ямаа 56 мянга тоолгосон. Малын тоо дугуй диаграммаар агуулъя. За тойрогт маань 360 градус байдаг. За тэгвэл дугуйг диаграммаар малынхаа тоог байгуулахын тулд бүгдээрээ өнцгөр хуваадгаа. За бүх мал маань 250 байгаа. Тийм учраас 360 градус дотор 250 мянган толгой мал маань оногдож байна. За 5 гушуу малаа одоо бүгдээрээ тус бүрийнх нь эзлэх өнцгийг олъё. За одоо бүх мал маань 250 байгаа. Тийм ээ хүүхдүүдээ. За 25 адуу байгаа. За тэгвэл 25-аа 250 хуваагаад 360 градусаар үрчгээд 360 градус байх нэ адуу. За тэмээ бол 7 мянга. Тийм ээ 7 мянга бүх малынхаа тоонд хуваагаад 360 градус үрчгээд 10 градус байна. За өгөр 42 мянга. Тийм ээ хүүхдүүдээ. За бүх малтаа хуваагаад 360 градусаар үрчгээд 46 градус. За хонь 130 мянга. За нэгээ бүх малынхаа тоонд хуваагаад 360 градусаар үрчгээд 187 градус. За ямаа 56 мянгагаа. За тэрийг малын тоонд хуваагаад 360 градусаар үрчгээд 81 градус. За одоо бүгдээрээ дугуйг 36 градус, 10 градус, 46 градус, 187 градус, 81 градусын өнцгөр бүгдээрээ хуваая. За дэвтэр дээрээ минь хүүхдүүд бичээд аваарай. За хүүхдүүдээ анхааралтай зөв сайхан бичиж аваарай. За дугуй маань ингээ иргэн хэдэн градус илээ хүүхдүүдээ 360 градус. За энэ дотор бүх мал 250 мянган толгой мал маань оногдож байгаа. За тэгвэл одоо тус бүрдээ бүгдээрээ 5 гушуун малынхаа тус бүрд нь өнцгийг олсон. Бүгдээрээ харъя. За маш сайн ажиллаарай. За 187 градус чи юу илээ хүүхдүүдээ? Хонь. За 81 градус нь юу лээ? Ямаа.
За үхэр хэдийн градус? 46 градус. За адуу 46 градус. За тиймээ 10 градус байна. За хүүхдүүдээ. За та нар үндсэн одоо өнгөнүүдээ багштай нэрлэлдээ ямар үндсэн өнгөнүүд байдаг вэ? Нэрлээрээ. За зүйтэй. Усан, шар, хөх үндсэн байна. За үндсэн өнгөн. Усан үндсэн өнгөнд дуртай хүүхдүүд хэд байх нь тоолороо нэгтгэв. 1 2 3. За шар өнгөнд дуртай хүүхдүүд 1 2 3 4 5. За хөх өнгөнд дуртай хүүхдүүд 1 2 3 4 5 6 7. За тэгвэл энэ дүрсэн нь хоёр хүүхдийн тоог илэрхийлнэ. За тэгвэл усан өнгөнд дуртай хүүхэд хэд байгааг бүгдээр олъё. За энд 3 дүрс байна, тийм ээ. За тэгвэл 3 дүрсээ хэдээр үржих вэ? Нэг дүрс нь хоёр хүүхдийн тоог илэрхийлж байгаа учраас 2-оор үржээд усан өнгөнд дуртай хүүхэд 6 байна. За шар өнгөнд дуртай хүүхэд 5 2-оор үржихээр 10 сурагч шар өнгөнд дуртай байна. За хөх өнгөнд дуртай хүүхэд. За 7 2-оор үржихээр 14. За тэгвэл хөх өнгөнд 14 сурагч дуртай байх нэ. За үндсэн өнгөнд дуртай хүүхдийн тоог 10 диаграмаар байгуулъя. За усан өнгөнд хэдэн хүүхэд үлээ? За дэлгэцэнд энэ хүүхэд хараараа 6. За шар өнгөнд хэдэн хүүхэд үлээ? 10 сурагч шар өнгөнд дуртай. За хөх өнгөнд Антээс хатад хийв. 14 хүүхэд өнгөнд дуртай байна. За дараагийн даалгавартаа. За хүүхдүүдээ бодлогын өгүүлбэрийг өөрсдөө уншаад гараа. За бодлогын өгүүлбэрийг анхааралтай сайн уншина шүү. Данзан байшингаа 5 өдөр будаж дуусгажээ. Түүний ажилласан өдрүүдийн цагийг диаграмаар харуулна. Асуултад хариулаарай. За даваа гарагт хэдэн цаг ажилласан байна гэдээ хэлээрэй. 2 цаг ажилласан байна. За нэгдүгээр гарагт 3 цаг ажилласан байна. 5 гарагт 1 цаг ажилласан байна. За хүрүү гарагт 4 цаг ажилласан байна. За баасан гарагт 6 цаг ажилласан байна. За дараагийн асуултанд хариулаарай минь. За уншаарай. Баасан гарагт 5 гарагаас хэдэн цагаар илүү ажилласан бэ? За бодороо. За хэдэн цаг өгдөө? 5 цаг. Баасан гарагт 5 гарагаас 5 цагаар илүү ажилласан байна. За бодлогын асуулт уншаарай. Даваа гарагт баасан гарагаас хэдэн цагаар дутуу ажилласан бэ? За бодороо.
За багшийнхтай та нарыг таарч өгнө үү? Баасан гарагт даваа гарагт баасан гарагаас 4 цагаар дутуу ажилласан байна. За бүгд хэдэн цаг ажилласан бэ? За дэвтэртээ бичээрэй. Бүгд хэдэн цаг ажилласныг дэвтэртээ нотоороо. За бүгд 16 цаг ажилласан байна. За та нарын 16 цаг гарцгаа уу гэдэг. Тохирч байна. За тэгвэл даваа, мегмар, тав, гурав баасан гарагт бүгд 16 цаг ажилласан байна. За тэгвэл өнөөдрийн хичээлээр бид нэр багнан диаграм, дөрөв диаграмын зөв байгуулж сурлаа. За тэгвэл энэ ямар диаграм байна вэ? Дөрөв диаграм байна. За дөрөв диаграмын хэдэн градус вэ? Градусын хэмжээ 360 градус. За энэ ямар диаграм вэ? Багнан диаграм. За тэгвэл өнөөдрийн хичээлээр бид нэр багнан диаграм ба дөрөв диаграмыг байгуулж сурлаа. Мөн багнан ба дөрөв диаграмын ялгаа мэдэж авлаа. Хичээлд оролцсон хүмүүстэй. За би дааж гүйцэтгэх ажил. Гэр бүлийн гишүүдийнхээ өндрийг багнан диаграм дээр байгуулаарай.